Нэг тишээний хялбар нөгөө тишээ тооцоолоход хэцүү байх нууцлалын аргыг тоон утгаар хэрэгжүүлье. Энэ нь үлдэгдэлтэй хуваах буюу модулын арифметик. Нийтийн мэдхээр цагийн арифметиктэй биднийг холбоно. Бид 46 модуль 12 утгыг тооцоолохдоо 12 нэг журттай цагийг тойруулан 46 нэг журттай олсыг орооно. Ингэхэд олсны үзүүр төгсөх утга нь уг модулын үр дүн болно. Үүнийг товчхоноор 46 10-тай модультайгаар 12-оор жишигдэж байна гэсэн үг. Одоо үүнийг анхны тоонуудын хувьд тухайлбал 3-ын зэргүүдийн 17 модуль утгын хувьд хий. Тэгвэл түүний янз бүрийн зэргийн модуль 17 нь цагийн зүүнний дагуу жигд дарахсан утга өгдөг чухал чанартай болох нь харагдана. 3-ыг суурь гэж нэрлэнэ. Хэрэг бид 3-ыг ямар нэгэн x зэрэгт дэвшүүлэн дээрх тооцоо хийвэл тэгээс 17-гийн хооронд жигд байдлаар хариу нь тарж гарна. Одоо үүний урвуу үйлдэл нэлээд төвөгтэй байна. Бидэнд 12 гэсэн тоо өгөгдсөн бол 3-ыг хэд гэсэн зэрэгт дэвшүүлэх вэ? Үүнийг дисктер логарифм бодлого гэнэ. Бидэнд нэг чиглэлд функц өгөгдсөн бөгөөд түүний утгыг олоход хялбархан. Харин урвуу нь хүнд юм. 12 гэсэн тоо өгөгдсөн байхад дэвшүүлэх зэргийг олох нь төвөгтэй бөгөөд алдаатай ч олж магадгүй юм. Урвуулж бодох нь хэр хүнд вэ? Бага тоонуудын хувьд хялбар мэт боловч хангалттай урт анхны тооны хувьд уг утгыг тооцоолох нь үнэхээр боломжгүй зүйл юм. Бид энэ дэлхий дээрх бүх компьютеруудыг нэгэн зэрэг ажилуулан тооцоолоход ч зөв хариу нь хэдэн мянган жилийн дараа олдно. Энд л нэг чиглэлт функцийн агуу хүч чадал оршиж байгаа юм.